Өнөөдөр энд тэр тослогоо байна. Босцгооё. Тэр тослогоо өнөөдөр энд байна. Өнөөдөр бид нар энд байснаараа ямар нэгэн зүйлийг хийх болно. Бид өөрсдийн нутаг дэвсгэр дээрх оршихуйг өөрчлөх болно. Хараалын оронд ерөөл. Муугийн нөлөөллийн оронд ариун бурхны нөлөөлөл буух болтугай. Халелуя. Амен. Ах дүү нараа, үе уламжлагдсан хараал нь угтаа тулж, хиймэл шүтээн шүтэлт нь угтаан тулж, одоо ч үргэлжлэн илэрхийлэгдэн үргэлжилсээр байна. Эдгээр муу үйлсүүд нь газар дэлхийг эзэлсэн байна. Энэ нь нөгөө бидний дурдж байсан мэрэг төлөг, ид шид, нөгөө газрын асуудлууд ч орж байгаа. Энэ муу зүйлсүүд хүмүүсийг боомилсон байна. Өнөөдрийн өдөр бурханлаг зүйлсүүд маш бага байгаа ч гэсэн гэлээ ч бид өнөөдөр энэ зааланд байснаараа нэг сүнсэнд нэгдэж бидний орон нутгуудын дээрх тэр муугийн хүчийг өнөөдөр зайлшгүй таслах болно. Үе уламжлагдсан хараалууд таслагдаж хийгдсэн буюу хэлэгдсэн хараалууд нурах болтугай. Энэ бол таны цаг хугацаа байна. Мэрэг төлөг, ид шид, шившлэг, ховсдол гэх мэт зүйлүүдийг биечлэн үйлдэж муу нэгний гар хөлөөлж байсан таны Бурхны өмнө гэмших цаг хугацаа байна. Энэ бол таны хувь заяаг эргүүлэх, хувь заяаг шинэчлэх, хувь заяа өөрчлөх цаг хугацаа. Өнөөдөр маш чухал үйлчилгээ явагдаж байна. Би яг одоо сүнс дотор харж байна. Тэр ээрцгийн хөндий дэх хараал таслагдаж байна. Ээрцэг ясны хөндий дэх хараал нурж байна. Яг тэр демоны нөлөөлөлд байсан тэр нөлөөллөөс салж байна. Яг одоо энэ муу сүнснүүд Есүсийн нэрээр зайлж байна. Худлаа ярьж байсан, хулгай хийж байсан бүх хүмүүс яг одоо Бурхны өмнө үнэн сэтгэлээсээ гэмшээрэй. Үнэн сэтгэлээсээ гэмшээрэй. Хулгайн сүнс гэдэг бол муу нэгний сүнс байдаг юм аа. Бичээст муу нэгэн бол хулгайч гэсэн. Хулгай хийсэн хүн болгон түүнтэй хамааралтай. Худалч, архагсан худалч нь одоо яг үнэн сэтгэлээсээ Бурхны өмнө гэмшээрэй. Учир нь бичээст бичсэний дагуу диавол бол худал хуурмагийн эцэг гэсэн. Худал хэлж буй хүн бүр муу нэгэнд эзэмдэгдсэн нэгэн юм аа. Бүх худалч хулгайч нар бол хараагдсан хүмүүс байдаг юм аа. Өнөөдрийн гэмшил чамайг чөлөөлөх болно. Жинхэнэ гэмшлэл таныг чөлөөлнө. Ариун сүнсний оршихуй энэ зааланд байна. Есүсийн нэрээр. Зайл энэ эмэгтэйгээс гар. Ариун сүнс ээ, таныг би өнөөдөр урьж байна. Та яг энэ зааланд дүүрээч. Хараалууд нурах болтугай. Есүсийн нэрээр. Сатана зайл гар гэсэн шүү чамайг. Зайл гар гэж шүү. Зайл. Найзууд аа, би та нарыг гэмшилд уриалж байна. Гэмшил гэдэг бол Бурханы сэнтийн өмнө очиход гэрчлэл ба баримт болдог юм аа. Энэ бол маш чухал зүйл юм. Чи тэр диаволд эрх мэдлийг өгсөн байсан бол гэмшлээр дамжуулан тэр эрх мэдлийг нурааж байгаамаа. Яг одоо гэмшээрэй. Үнэн сэтгэлээсээ, чин сэтгэлээсээ Бурханаас гуй. Нүдээ аниад залбирцгаагаарай. Халелуя. Ах дүү нар аа, өнөөдөр удамшсан хараалууд нурж, удамшсан хараалууд таслагдах болтугай. Та өнөөдөр өөрийгөө буруу шаахаа больж, харин эсрэгээрээ чи өөрөө өөрийгөө мэдэхээс илүү чамаас илүү чамайг мэддэг, бүр эхнээсээ чамайг ерөөсөн, чамд туслаж чөлөөлөх баталгаагаа өгсөн, чамайг байгаагаар чинь хүлээж авч байгаа Бурханд итэг. Халелуя. Маш их хүч орж ирж байна. Маш их тослогоо явагдаж байна. Халелуя, халелуя, халелуя. Халелуя. Үнэхээр их тослогоо байна. Оо, халелуя. Найзууд аа, өнөөдөр энд энэ зааланд бодитоор гайхамшиг явагдаж байна. Оо, халелуя, халелуя, халелуя. Найзууд аа, өнөөдөр бидний эх орон болон нутаг дэвсгэрүүд дээр, бидний газар нутаг дээр өнөөдөр хараал таслагдсан байх ёстой. Халелуя, халелуя, халелуя. Яг одоо бүгдээрээ наашаа харцгааж байгаарай. Яг өнөөдөр энэ өдөр таны болон таны газар нутгийн хувь заяа өөрчлөгдсөн өдөр байх болтугай. Өнөөдөр энд бид хэн нэгэн нь нутгуудынхаа хараалыг таслах ёстой юм аа. Энэ газар дээр үнэхээр ариун сүнсний тослогоо буух болтугай. Ариун сүнсний тослогоо энэ газар дээр байх болтугай. Халелуя. Муу нэгний орж ирсэн удамшсан хараалууд, хийгдсэн хараалууд, олдмол хараалууд эдгээрүүд нь өнөөдөр энэ өдөр нурж таслагдсан байх болтугай. Халелуя, халелуя, халелуя. Бичээст хэлснээр Бурханы үг нь хадыг ч нураах чадaltaй гэсэн. Халелуя. Бурханы үг бол хадыг нураадаг лантуу, лантуу. Бурханы үг бол лантуу. Халелуя. Хадыг нураадаг. Аминь гэцгээе. Өнөөдөр Бурханы үг, ариун сүнсний хүч бидний нутаг дэвсгэр дээр хараалуудыг нураах болтугай. Сайн мэдээ болон ариун сүнсний тослогоо байх болтугай. Сайн мэдээг зарл тунхагла. Халелуя. Халелуя. Сайн мэдээ. Сайн мэдээ. Сайн мэдээ. Оо, миний бурхан. Оо, миний Есүс. Есүс Христийн сайн мэдээ. Өнөөдөр энэ зааланд байх болтугай. Халелуя. Хараалын шүтээн шүтлэг, өвчин энгөгийн муу нэгнүүд зайлах болтугай. Зайл. Халелуя. Одоо хамтдаа бүгдээрээ хамтдаа нураацгаая. Хамтдаа. Есүсийн нэрээр хараалууд таслагдах болтугай. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр үе уламжлагдсан хараал, хийгдсэн хараал, олдмол хараалууд таслагдсныг итгэлээр хүлээж аваарай. Шинэ амьдрал,. Ариун сүнсний тосолгоо. Халелуя. Есүсийн нэрээр диавол чи ялагдсан. Есүсийн нэрээр. Хүчтэйгээр залбирцгаагаарай. Шинэ амьдрал Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр. О Есүс! Энэ газар дээрх уламжлагдсан хараалыг Есүсийн нэрээр нурааж байна. Санаа нэгтэйгээр тэр удамссан хараалыг нурааж байна. Тэр орон нутгууд дээрх шүтээн шүтэлгийн хараалуудыг бид нурааж байна. Проклятие язычества! Есүс! Оо Есүс, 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 Есүс. Есүс. Оо Есүс. Оо Есүс. Энэ хараал таслагдах болтугай. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр. Түүнийг орхи. Есүсийн нэрээр. Эндээс зайл. Энэ хараал өнөөдөр таслагдсан байх болтугай. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр. Диавол зайл. Зайл. Зайл Есүсийн нэрээр. Гараа өргөөд санаа нэгдэн хүчтэйгээр залбирцгаая. Бурхны тосолгоо хүчтэй байна. Өнөөдөр таны амьдралд сүнслэг чөлөөлөлт явагдаж, таны амьдралд өөрчлөлт явагдана. Шинэ амьдрал. Өнөөдөр таны хүч чадал энд байна. Есүсийн нэрээр. Бурхны эдгээгч хүч өнөөдөр энэ газар байна. Есүсийн нэрээр. Найз нараа, одоо яг Бурхан эдгэрлийн үйл ажиллагаа явуулж байгааг би харж байна. Миний баруун гар талд байгаа нэг хүний мөр суга хавирга эдгэрэл явагдаж байна. Хавдартай нэг хүн байна. Яг одоо эдгэрэл явагдлаа. Есүсийн нэрээр, Есүсийн нэрээр, Есүсийн нэрээр. Та яг одоо тэр сүнсийг бохирдолдог зүйлсээс татгалзаарай. Чи хэзээ ч тэр муу чөтгөрүүдтэй холбогдохгүй. Чи 100% итгэгч, тэр хэзээ ч урвагч биш юм аа. Чи бол зөвхөн үгийг Бурханаас хайгч 100% цэвэрхэн нэгэн. Халелуя. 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 За одоо хөл гараа хөдлөгцөөгөөрэй. Свои ноги. Яг энэ цагт энэ зааланд Бурхны оршихуй маш дүүрэн байна. Та урд нь хийж чадахгүй байсан хөдөлгөөнөө хийгээрэй. Заал Бурхны хүч чадлаар дүүрэн байна. Этот зал своей. Эдгээгч хүч. Эдгээгч хүч. Яг энэ цагт Бурхны оршихуй дүүрэн байна. Та хийж чадахгүй байсан хөдөлгөөнөө хийгээрэй. Не мог. Ариун сүнсээ дүүрээч, дүүрээч. Та дүүрээч, Бурхан. Таны агуу хүч, таны агуу оршихуй байх болтугай. Таны оршихуйгаас таны тослогоо, таны хүч урсах болтугай. Яг одоо таны гайхамшгууд үйлдэгдэх болтугай. Яг одоо Бурханы эдгээгч хүч ажиллаж байна, найзууд аа. Бурхан энд байна. Бурхан энд байна. Хийж чадахгүй байсан зүйлээ хийгээрэй. Бурхан энд байна. Хүрээч. Бурхан минь ээ. Та энэ заалаар дүүрээч. Оршихуйгаа дүүргээч. Оршихуйгаа дүүргээч. Хүрээч. Хүрээч. Найзууд аа, Бурханы эдгээгч хүчний эдгэрэл явагдаж байна. Исцеление Божье сейчас в этом зале. Эдгэрэл явагдаж байна. Бурханы эдгээгч хүч үйлчилж байна. Хүлээж аваарай. Движение пошло. Халелуя. Аллилуйя, аллилуйя, аллилуйя. Боломжгүй зүйлүүд боломжтой болж. Есүсийн нэрээр эдгэрэл, Есүсийн нэрээр, Есүсийн нэрээр, Есүсийн нэрээр. Тослогоо эдгээгч хүч хүрээрэй. Халелуя. Хүрээч. Хүрээч. Эдгэрэл. Хүрээч. Есүсийн нэрээр бүрэн эдгэрэл Есүсийн нэрээр. Бүрэн эдгэрэл. Есүсийн нэрээр хүрээч. Таны тослогоо миний бурхан минь ээ, та хүрээч. Халелуя. Ариун сүнсээ, ариун сүнсээ, ариун сүнсээ, ариун сүнсээ, халелуя. Есүсийн нэрээр. О, принимай исцеление во имя Иисус. Хүрээч. Халелуя, халелуя, халелуя. Халелуя, халелуя, халелуя. Хүрээч. Миний бурхан, өнөөдөр үе уламжлагдсан хараалууд таслагдаж байна. Тэр муу нэгний эрх мэдлүүд нурж байна. Тэр өвчний муу сүнснүүд нурж байна. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр өвчнүүд эдгэрч байна. Есүсийн нэрээр хүлээж аваарай. Халелуя. Бурхны оршихуй дүүрч байна. Үнэхээр энэ оршихуйд Бурхны эдгээх хүч урсаж байна. Хийж чадахгүй байсан хөдөлгөөнүүдээ хийгээрэй. Үнэхээр тэр эдгэрлийг хүлээж аваарай. Есүсийн нэрээр. Хүрээч. Хүрээч. Дүүрээч. Дүүрээч. Наполни ее, наполни ее, Господь. Халелуя. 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 Эзэн минь. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр. Есүсийн нэрээр. Хүлээцгээе. Хүлээцгээе. Бурхны оршихуйг хүлээцгээе. Өшөө дүүргэгдэхийг хүлээцгээе. Өшөө илүү Бурхны алдар энэ өргөөг дүүргэх болтугай. Хүлээгээрэй. Бурхны оршихуйг хүлээе. Хаашаа ч битгий харж анхаарлаа солиулаарай. Нүдээ аниад Бурхны оршихуйг, оршихуйн удирдамжийг хүлээгээрэй. Хүлээгээрэй. Өнөөдөр хэн нэг нь явж чадахгүй нь явах болно. Урд нь хийж чадахгүй байсан зүйлээ хийх болно. Өнөөдөр энэ цагт үнэхээр хэн нэг нь эрүүл мэндийн цоо шинэ эдгэрлийг авч өвчин, зовлон, эмнэлгийг хаях болно. Яг энэ цагаас аль хэдийн эдгэрлийн цаг ирсэн байна. Эдгээх хүч үйлчилж байна. Өнөөдөр өвчний бүх эрх мэдлүүд нурсан. Ариун сүнсээ. Хүрээч. Ариун сүнсээ. Халелуя, халелуя. Хүрээч. Ариун сүнсээ. Бурхан минь ээ, та энэ заалыг дүүргээч. Та энэ өргөөг алдраараа дүүргээч. Алдраараа дүүргээч. Бурхан минь ээ, та энэ өргөөг алдраараа дүүргээд Украинд өнөөдөр таны хаалга нээгдэж байна. Улс орнуудын дээр таны сүнслэг хаалга нээгдэж байна. Үнэхээр махбодын зүйл бол юу ч биш байдаг билээ. Учир нь үүд сүнслэг ертөнцөөс нээгддэг. Та эдгээж байна. Та өөрийн ард түмнөө хүлээснээс чөлөөлж байна. Халелуя. Оо, ариун сүнсээ, халелуя. Таны агуу алдар энэ өргөөг дүүргэх болтугай. Халелуя. Таны алдар энэ өргөөг дүүргэг. Таны алдар энэ өргөөг дүүргэг. Энэ өргөө таны алдраар дүүргэгдөг. Халелуя. Халелуя. Оо, халелуя. О, аллилуйя. Алдар, алдар, энэ өргөө алдраар дүүргэгдэг. Халелуя. Эцэг минь, танд баярлалаа. Танд баярлалаа. Танд баярлалаа. Дэлхийн хязгаар хүртэл. Өө, эзэн бурхан минь, танд баярлалаа. Хажуу хүмүүстэй анхаарал тавьж анхаарлаа бүр сарниулаарай. Зөвхөн ариун сүнсэнд анхаарлаа хандуулаарай. Бурханаас үнэхээр тэр тусламжууд ирж байна. Өнөөдөр үнэхээр ерөөлтэй өдөр байна. Халелуя. Ариун сүнсээ танаас гуйж байна. Та хүн болгонд хүрээч. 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 Тослогоо. Таны үнэ цэнтэй оршихуй. Таны үнэ цэнтэй оршихуй. Таны үнэ цэнтэй оршихуй. Есүсийн оршихуй. Есүсийн оршихуй. Есүсийн оршихуй. Есүсийн оршихуй. Есүсийн оршихуй. Оо, халелуя. Халелуя. О, дорогой Дух Святой, коснись. За, илүү хүчтэйгээр цаашаа үргэлжлүүлэн залбирцгаая. Таныг үнэхээр сүнс дотор хариултаа авахыг хүсэж байна. Одоо ая явуулж хэрэггүй. Бүгдээрээ хөгжимгүйгээр залбирцгаая. Элиша газрын хараалуудыг тасалсаны адил бид нар өнөөдөр энэ газар дээр хараалуудыг тасалж байна. Бид нутаг дэвсгэр дээрээс диаволыг хөөн зайлуулах ёстойг би мэдэрч байна. Диаволаа, чи зайл. Бид чамайг хөөж байна. Зайл. Оёор гүйрүү зайл. Тэр муугийн хүчийг бид нурааж байна. Өөрсдийн нутаг дэвсгэр дээрх муугийн сэнтийг нурааж байна. Адгийн муу ёрын сүнснүүд, та нарыг бид энэ орон нутгуудаас Есүсийн нэрээр хөөж байна. Зайл! Ямар их ерөөл вэ? Ах дүү нараа, та нар мэдэрцгааж байна уу? Диаволыг хөөн гаргах үед ямар их ерөөл ирж байгааг. Халелуя, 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 халелуя. Бидний залбирлын сүүлийн минутанд үнэхээр гайхамшигтай зүйл боллоо. Ямар нэгэн бодитой зүйл бодит зүйл болсон. Найзуудаа. Үнэхээр супер. Энэ газар дээр ариун сүнсний тосолгоо байна. Халелуя. Энэ газрын эдгэрэл зөвхөн ариун сүнсний тосолгоогоор явагдана. Амен. Бурхны хүч, Бурхны тосолгоо. Эдгээрийн хүчээр л газар эдгэрнэ. Халелуя. Эрхэм үйлчлэгчид ээ, бидний хүн бүр тосолгооны хүч дотор үйлчлэх болно. Пасторудаа, бид нар үнэхээр тосолгоогоор үйлчилгээгээ хийх болно. Халелуя. Бид орон байраасаа муу сүнсийг хөөх болно. Бид муу сүнсүүдийг хөөж, хараалуудыг тасалж, залбирлаар өвчтнүүдийг эдгээх болно. Бурхны үг хайрын үйл болон хүмүүсийг бүрхэх болно. Бурхны сайн мэдээ маш хүчтэйгээр тархах болно. Халелуя. Таны үйлчлэл дээр тэмдэг ба гайхамшгууд дагалдана. Би иш үзүүлэн хэлж байна. Тэмдэг ба гайхамшгууд таны үйлчлэл дээр дагалдах болно. Тэмдэг ба гайхамшиг, Бурхны алдар таны үйлчлэл дээр буух болно. Халелуя. Бурхны ер бусын хүч таны үйлчлэл дээр байх болно. Би иш үзүүлэн хэлж байна. Таны үйлчлэл дээр Бурхны тосолгоо асгарч байна. Халелуя! Ариун сүнсний хүчний тосолгоо таны мөрөн дээр бүрхэн бууж байна. Халелуя, халелуя, халелуя. Халелуя. Бурхны тосолгоо. Халелуя, Бурхны тосолгоо. Эдгэрлийн хүч явагдаж байна. Ясны эдгэрэл явагдаж байна. Эдгэрэл явагдаж байна. Халелуя, Бурхны тосолгоо. Пастор юу ярьж байгааг анхааралтай сонсож байгаарай. Би ариун сүнсний тосолгоон дотор үг дамжуулдаг. Үг болгон хэн нэгний амьдралыг өөрчилж байдаг юм аа. Амен. Одоо яг энэ ариун сүнс бодитоор байна. Халелуя. Шинэ ам, шинэ амьдрал, шинэ үйлчлэл. Найз нараа, бидний амьдрал өөрчлөгдөж байна. Амьдрал өөрчлөгдөж байна. Бидний гэр бүл ерөөгдөж байна. Бидний үйлчлэл ерөөгдөж байна. Бидний махбод сэргээгдэж байна. Бид баяр баясгалангаар дүүргэгдэж байна. Халелуя. Учир нь бид нар Бурхан дотор байна. Халелуя, халелуя.